За энэ хоёрын нислэгийг бол дэмжиж байгаа. Хүнд үйлдвэр, хөнгөн үйлдвэр гэдээ хоёр тусдаа ялгамжтай л авч үзэх байх таа л гэж би бол ингэж ойлгож байгаа. Хөнгөн үйлдвэртэй холбоотой юм хариуцсан нөгөө сайд маань эзгүй байх юм. Тэгээд энд бол ингэж ачаалал өгөхгүй хандаж болохгүй хаа гэж. Нэг. За тийм учраас хүнд үйлдвэртэй холбоотой асуудлаар нь Сумын Баазар сайдд хандаж би хэлий. За та бид бол Хинтэй аймгийн Борондөрт бол ажилласан. Өнөөдөр өөрийн чинь хэлж байгаа Эрдэнэттэй бол яг адилхан. Улсын үйлдвэрийн, улсын төрийн өмчит. Тэгээд одоо олон жилийн түүхтэй энэ улс нийгмийн хэдийн засаг энэ баялаг бүтээхэд бол олон жил одоо ажилласан ийм туршлагатай хамт олон үйлдвэрлэл өнөөдөр ч одоо явж. Зөвхөн Борондөрийн уулын одоо баяжуулах үйлдвэр жонш баяжуулаа зогсохгүй. Тэнд баригалтын төмрийн үйлдвэр ажиллаж байна тийм ээ. Тэгээд иргэн зэрэгцүүлээд одоо ховын хэмжлийн өчнөн уул уурхайн энэ хүнд үйлдвэрийн чиглэлийн компаниуд үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр бэлээхэн энд явж байгаа энэ Борондрын уулын үйлдвэр төшөглсөн энэ хүнд аж үйлдвэрийн үйлдвэрлэлийн технологийн энэ паркийг байгуулах энэ бэлээхэн одоо дэд бүтэц бүх уламжинд бүрдсэн байхад энэ дээр анхаарч үзэх хэрэгтэй. Би бол одоо сая Сумын Баазар сайд Эрдэнэ таван толгой тэгээд Өмнөговь гэж хэллээ. Дараагийн ээлжинд нь Багнуур Борондөр гэж яриад байгаа юм. Би тэгмээргүй л байна. Одоо бид бодтой бэлээхэн одоо энэ ажиллаж байгаа. Тэгээд төрийн өрийн чинь одоо мэдлийн төрийн өмчийн ийм компани үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд үр дүнтэй. Сая ч нэгөө 49% наашаа цаашаа болсонтой холбоотойгоор төр одоо онцгой эрх тогтоогод мэдлэлтэй авлаа шүү дээ. Энэ авсан одоо цөөхөн хэдэн сарын хугацаанд бол үр ашигтай ажиллаж байгаагаа харуулж чадж байгаа одоо Эрдэнэ Монгорс цэвдмэд гихмичлийн энэ үйлдвэрийн одоо харьяанд байж байгаа тэр боромдрыг одоо анхаарч үзээч. Та хоёрдугаар шатны тавилгуугаар би бол одоо ойлгохтой та бид тэр боромдорт ажилласан боромдрын иргэд одоо тэр үйлдвэр техникийн ажилчид бүх хүмүүстэй уулзсан шүү дээ. Бид тэр иргэдтэй нийтэд уулзалт хийсэн, үйлдвэр дээр очиж уулзалт хийсэн, бүх одоо байдал нөхцөлийг та танилцсан. Тэгээд тэнд бол одоо энэ бол аж үйлдвэрийн одоо парк байх зайлшгүй одоо ийм шаардлагатай байна гэдэг дээр бид тогтоод өнөөдөр одоо Борондроос 76 хүртэл 45 км замынх нь хөрөнгө мөнгөийг улсын төсвийн сангийн зайд одоо суулгасан засгийн газар суулгасан ингээд явж байна шүү дээ. Тэр ийм бэлээхэн одоо том суур бааз байж хахад энийг одоо та хойшин тавилгуугаар одоо энэ хууль хэлсэж байгаа тал болтойгоор засгийн газрын одоо хуралдаан шийдвэр гэдэг юм ямар хэмжээнд байдгийг энийг анхаарч үзээч. Энийг ерөөсөй хойшин тавьж болохгүй. Би түрүүн хэллээ шүү дээ. Өмнөх 4 жилд энэ одоо ирэх баржсэн нөхдүүд манай Эрдэнэт ажилтнуудын сайд байсан хүн суулж байна. Энэ одоо нефт боловсруулах үйлдвэрийг Борондөрт байрна гэж ярьлаа. Зэс сайлуулах үйлдвэрийг Борондөрт байрна гэдээ ингээд засгийн тодорхой төвшин шийдвэр нь гараа явж ийсэн. Гэтэл ингээл 16 оноос хойш энэ бүх юмнууд л өөрчлөгдсөн. Зэс сайлуулах үйлдвэр байхгүй Эрдэнэт хайшааж үлээ нэг тийш яваад гэсэн. Тэгээ нөгөө нефт боловсруулах үйлдвэр байхгүй. Тэгээ бус юмнууд нь ингээд байхгүй болсон. Би ямар одоо нарийн мэрэгжлийн хүн биш. А гэлээ гэхдээ эн чинь одоо банк танд ажиллаж байгаа энэ хүмүүстэй санал ондоо солилцож байгаа хүний хувьд бол энэ жонш олборлох баяжуулах энэ үйл явц дунд чинь тэндээс гардаг одоо баялаг бүтээгдэхүүн ба ш дагалдах бүтээгдэхүүн тэрийг нь дахиад өөр шатны одоо зэсэл байх үйлдвэрийн процесс хэрэгэлдэг ч юм уу ингээд эн чинь холбоотойгоор энэ асуудлуудыг зохицуулах биднэрт маш өргөн одоо боломж байна. Та энэ дээр одоо бүр нэг анхаарал тавиад энийг одоо яг энэ хуучин өмнө нь бол 3 4 5 аймагт байсан бол яг одоо энийг 7 аймагч гэдэг юм уу? Тэгээ баруун дөрөв бол хөдөлгөөн байхгүй гэдгийг хэлж өгөөч. Сумын Баазар сайд асуултанд хариулна. За, Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. За, баруун дөрөв л яхаг байхгүй манай бас үйлдвэр технологийн парк хөгжих боломжтой юм төвчс одоо Баазар сайдтай газар гэдэг нь маргаангүй. За ер нь 1-р Эрдэнэт 5 толгой сайн шинтий үйлдвэр Борондөр тархны төмөрлөгийн үйлдвэр Багнуур гэсэн ийм 6 байршлууд ер нь яг хүнд үйлдвэрийг одоо бас сууртаа хөгжүүлэх дэд үтс нь очсон маргаан байхгүй байршил мөн. Тэгэхээр 10 сарын 21-ний өдөр сайдын зөвлөлийн хурлаар яамны одоо яг мэрэгжлийн улсууд Эрдэнэт үйлдвэр дээр нэхлээд загвар гаргаад тагш. Эрдэнэт үйлдвэр дээр. Эрдэнэт одоо улсын үйлдвэрийн газар бол ер нь он цагийн хувьд ч тэр цаг хугацааны хувьд боловсон хүчний хувьд үнэхээр одоо бүрэн засаглал сайтай боловсон хүчин бэлтгэх
суур сайтай, хоёр дахь нь одоо мөнгө урсгал сайтай, гурав дахь нь дэд үүс сайтай, тэг компани соёл одоо бас өөр. Тэгэхээр Эрдэнэттэр ер нь бол бид нэр эхлээд яг тэр аж үйлдвэрийн паркийнхаа концепц буюу загварыг гаргаад ирээ гэдэг өөрөө даалгаврыг боломжсоронд аргад өгсөн. Тэгээ 10 сарын 21-ний өдөр сайдын зөвлөөрлөөр оруулаад бид нэр мэрэгжлийн усуудтайгаа бас ярилцсаж хагаад тэндээсээ бодо шийдлээ гаргаад яг ингээд Эрдэнтийн загварыг л ер нь бусд төр нь явуулчих гээд. Эрдэнэт үйлдвэрийн загвар бол болчлоо гэхлээр л ерөөсө 5 толгой дээр нь бор өндөр дээр нь баг нуур дээр нь аюун дээр нь дархан дээр нь ингэж ийж бид нар бол бас ингэж явахгүй бол одоо шинэ тус тустай гэхлээр ерөөсөө тэр компани засаглал нөр боловсон хүчний чадвархан нөр боломж болцоо нөр тэр Эрдэнтийн загварыг бол одоо яг загвар болгоод цаашдаа явчаа гэдэг юм одоо бодлого гарцсан явж байгаа. Энэ нь өөрөө яг хүнд үйлдвэрийн хөгжлийн хөтөлбөртөөгөө яг яацаа нийцэж байгаа. Тэгэхээр борондрыг бол одоо би ойлголоо Батард гүшүүнэ. Энийг одоо бас засгийн газрын хуралдаан дээр бас санал боловсруулах гэдэг мэрэгжлийн улсууд яг тэр үйлдвэр хүнд үйлдвэр хариуцсан улсуудаа өөрөө даалгавар өгөөд эргээд бид нэр засгийн газрын хуралдаан дээр бас бор өндрийн аж үйлдвэрийн паркын тухай хуулийн юг тогтоолын зүйлийг одоо боловсруулах засгийн хуралдаанд танилцуулаад ер нь хорийн хугацаанд бид нар шийдвэр гарах талд ажиллая. Тэгээ би танд албан ёсоор бас хариуг нь хэлье. Хууль хилцэх явцд бол нэгдгээр асуудлыг бид нар бол шийдэх бүрэн боломжтой гэж харж байгаа. Хууль хилцэж байгаа явцд Эрдэнэт үйлдвэрийн загвар гараад ирнэ. Аж үйлдвэрийн паркын түүнийгээ бид нар цааш нь одоо үргэлжлүүлээд тус тусд нь одоо нөтгшүүлэх, тэнд нь одоо хэрэгжүүлэх ийм одоо үүрэг чиглэлийг одоо тус бүрээрийн сайдын зөвлөлийн хурлаар оруулаад одоо гаргаад үүрэг чиглэлийг нөгөөд ингээд одоо явъя гэсэн юм бодолтой байна. За. За Батмур гүшүү асуултсан. Энэ